дахин эцгэж ийнө. Түг түг гэдэг энэ арай жоохон юу байна. За хамтдаа бүгдээрээ Марк номны 8 дугаар бүлэг. Аа бүгдэр олцно. За тэгвэл хамтдаа унш. 1 2 3 И 31-ээс 38 дугаар бүлгийн 31-ээс 33-ыг 1 2 3 И тэр бидний хүний хүү их зовлон авсах ёстой болон ахлагчд ахлах тахилч нар хийгээд хуулийн багш нарт ад үзэгдэж алуулах ба 3 хоногийн дараа дахин амьлах тухай зааж эхэл. Есүс энэ үгийг ил шулуухан айлцсан Петр түүнийг хажуу тийш аваачаад зэмлэж эхлэв. Гэтэл Есүс эргэхдээ шавнараа хараад Петрийг загнан "Миний араас зайл Сатана. Чи Бурхны юмсыг бус харин өмнөний юмсыг л бодож байна" гэв. Манайдны 90 оны үед Есүсийг нүдээр харсан нүдэн гэрч нарын дотор Йохан хамгийн сүүлчийн илч байсан. Тэр Есүс үнэхээр загламай цовдлогдож бүхлээс амьдсан гэдгийг нь баталгаажуулахын тулд дагалдагчдыг урамшуулах зорилгоор Йоохны сайн мэдээ гэдэг номоо бичсэн. Сайн мэдээнд нь Йоохан Петрийг маш их өндрөөр үнэлсэн байдаг. Ер нь бол Йоохан Петрийг. Йоохны хувьд Петрийг байн 12-ын тэргүүнд бичнэ. Тэгээд бас Петрийн өөрийгөө маш сайн зориулж байгааг үргэлж тодруулна. Тэгээ Есүсийн Петрийг өндрөөр үнэлж байгааг ч гэсэн байнга бичнэ. Тэгээ бас Петр Есүсийг хэрхэн хамгаалж ир зоригоо харуулж байгааг ч гэсэн дурдсан. Бас Есүсийн төлөө халуун зориултыг нь Петрийн зориултыг маш тодорхой харуулж төсөлж ирсэн. Тэгээ бас түүхийн хамгийн чухал хэсгүүдтэй Йохан өөртөө Петр явж ирснийг байнга бичсэн тийм. Петр Йоханны ном дээрс Йохан Петр Йохан хоёр гэж байнга Йохан өөрийгөө бичсэн. Гэтэл Петрийг үргэлж бичдэг байсан. Тэгээ Петр Йохан нар гэж голцоо хартай. Өөрөөр хэлбэл энэ болгоноос юу гэж дүгнэх вэ гэхээр Йохан Петрийг дандаа сайн, дандаа давуу, дандаа мундаг талыг бичижсэн. А Йоханы сайн мэдээтэй харьцуулах юм бол Марк. Маркийн сайн мэдээ цаг хугацааны хувьд ямар вэ? Шинэ гэрээний тойм үзэж байгаа оюутнууд маань мэдчихэж байгаа хөө, тэ. Маркийн сайн мэдээ Йоханы сайн мэдээнээс төрүүлж бичигдсэн. Бичээч нь мэдээж Йохан Марк гэдэг нэртэй хүн байсан. А энэ хүнийг Барнаби Үеэл гэж түүхчид үгэндэг. Авал Барнаб хоёртай сайн мэдээний аялалд явсан Марк тийм. Тэгээ Петрийн сүнсний хүү байсан. Үнийг 1-р Петр номны 5-р бүлгийн 13-р эшлэлдэр Петр Маркийг миний хүү гэж дууссан. Тэгээ чуулганы эцгүүдийн хувьд Маркийг Петрийн дагалдагч бас орчуулагч бас бичээч нь гэж тодорхойлсон гэдэг чуулганы хэсэг. Матай, Лук, Йохан нар сайн мэдээгээ бичгтээ. Маркийн сайн мэдээний хэсгүүдийг харчиж бичсэн байх магадлал маш ихтэй гэж дүгнэв. Тэгэхээр Матай, Лук нар сайн мэдээгээ бичгтээ Есүсийн амьдралын талаарх гол их сурвалжуудаа Маркийн сайн мэдээнээс авсан байж магадгүй. Харин Марк мэн Петрийг дүгнэхтээ Йоханыхоос ирсэн. Йоханыхоос ирсэн өөрөө. Маркийн сайн мэдээнд яг өнөөдөр энэ уншсан хэсгээс харах юм бол Есүс Петрийг юу гэж хэлсэн бэ? Миний араас зайл Сатана. Маш хатуу юм байна тийм. Маш хатуу. Есүс фарисеучуудыг хүртэл Сатана гэж дуудаад ер нь. Маш хатуу юм байна. Дараа нь Гитсеменд Есүс Петрийг ч гэсэн маш тодорхой зэмлсэн. Хэрвээ Марк 14-р бүлгийн 37-оос 38-р эшлэлийг харах юм бол Есүс ирж дагалдагч нарынхаа унтж байгааг хараа Петерт "Симоно чи унтж байна уу?
ганц цагч сэргийг байж чадсангүй юу? Зоригдохгүй тул сэргийг бай, залбир. Сүнс чухамдаа тисэн ядаж байна. Харин мах бод ороо юм аа гэсэн. Нэрийг нь зааж байгаа. Петр. Симона чи нэг цагч гисэн сэргийг байж чадахгүй юу? Тэгэд бас Марк 9-р бүлэг дээр, 14-р бүлэг дээр Петрийг ямар ч бодолгүй хийсвэр ямар ч юм бодохгүй хэлдэг. Хил аман бүргэн гэдэг нь маш тодорхой харуул. Есүсийн хувирч өөрчлөгдөж байгаа дүр төрхийг хараад Петр юу гэж хэлдэг вүлээ? Хэдүүлээ энд амьдрчи, би энд асар барья. Тэгээ хэдүүлээ ингээл сайхан энд ингээд амьдрий гэж хэлдэг. 14-р бүлгийн 29-р ишлэл дээр те Есүс бүгд хаалтчдаар бүдэрнэ гэж ярьж ирсэн чи гяст дундуур нь орж ирэх Петр юу гэж хэлдэг вүлээ? Бүгдээрээ бүдэрсэн чи би бүдрэхгүй ээ гэж. Бодолгүй те хийсүр. Мэдээж Маркийн сайн мэдэн Петр Есүсийг үгүйсгэсэн тийм. Есүсийг үгүйсгэсэн явдлыг Марк маш тод бүр наривчилж үзсэн байна. Бүр наривчилж нэгдэг үзсэн. 14-р бүлгийн 66-аас 72-р ишлэл хүртэл энэ болгоныг дүгнээд хамгийн төгсгөлд нь бүр дүгнэж ингэж үгүйсэн байна. Азарган дахиад хоёр удаа донгохоос өмнө чи намайг гурвантаа үгүйсгэн дээ гэж Есүсийн өөрт нь айлдаж байсныг санала. Петр сансан тухай тэгээ сансныхаа дараа тэр асгарт л ойлгосон. Петр өөрийнхөө урвсан тий. Тэгээд үгүйсгэсэн. Тэгээд араас нь азархан дахиад донгоцсон. Тэгээд араас нь тэрийг нь мэдэнгүйтэй санаад тэгээд Баркинд үгүйснээр тэр асгарт л ойлсон. Тэр Маркийн сайн мэдээ Петрийг юу гэж дүгнэн шин тий. Хэдий Петр Есүсийг даах халуун хүсэлтэй байсан баатарлаг байсан. Гэвч санаатайгаар Маркийн сайн мэдээ Петрийн олон алдаа зөрчил болгоныг нь зааж харуулж байгаа юм шиг харагдчих. Ингэсэн шиг. Сонирхолтой. Хэрвээ Маркийн сайн мэдээний хам сэдвийг үздэг юм бол сонирхолтой асуудал гарч ирнэ. Марк номд, Марк Ромд Петрийн үгс номлолыг бичсэн гэж түүх. Петрийн үгс номлолыг. Тэгээ түүхч Жеромийн батлан хийснээр бол Петр Маркийн бичлэгийг авч үзээд тэгээд уншаад зөвшөөрөөд чуулганууд тараахыг нь эцэлэн батлсан гэж хэлж байгаа Петр өөр. Тэгээд Маркийн өөрөөр хэлбэл Маркийн сайн мэдээний энэ бичлэг өөрөө Петртэй холбоотой. Петрийн өөрийнхөө зөвшөөрлтэй холбоотой. Энэ үед Петр өөрийнхөө байр суурийн оргилд байсан тийм яг энэ Ром баг. Карьерийн хамгийн оргилд зэг дээр байсан. Тэр дагалдагч нарын дунд хамгийн алдартай хилчин байсан. Тэрээр Иерусалимын чуулгануудын багнууд гэж дуудагдчихсан Петр. Хоёр багны нэг. Тэгээд зогсохгүй Антиохийн анхны бишоп болсон. Одоо бол мань хүн Ромын анхны бишоп болж байгаа Петр. Ямар ч талаасаа харсан Петр амжилттай Христ гэж үздэг байсан юм. Тэгээд түүх гэж харагдаж байна. Оргилц гэдэг. Бүх юмныхаа оргилц гэдэг. Тэр энэ үед Маркийн хувьд Христийн амьдралын түүхийг бас өөрийнх нь түүхийг ингээд биччихэд ирэх үед те. Эсвэл бичээд ирэх үед Петр нөгөө түүхийг нь дүгнээд ер нь юу гэж хариу хэлэх байсан бол. Бид нар байсан бол, би байсан бол те. Э? Зарим хэсгийг нь хаснаа. Зарим хэсгийг нь. Ин эрэггүй те. Идрийг оруулах хэрэггүй гэж хэлсэн. Цензурдөх байсан баг те. Нэг нэгэнгөө цензурдээ ингэж эсвэл бол биднийхэр бол тэрээр маш амархан тийм Маркийн сайн мэдээг амжилттай христч амьдралын 7 зарчим болох байсан. Яаж амжилттай 7 тийм зарчмаар амьдрах вэ? Эсвэл бол тийм нэгэнтээ Антиохийн бишоп байгаад дараа нь Ромын бишоп болсон хүний хувьд амжилттай пастор тийм амжилттай тэргүүн пастор байхын нууц бичих байсан баг тийм ер нь бол эсвэл Петр өөрийнхөө Христэд хамгийн ойр байсныг нь ашиглаад өөрийн дуудлага, өөрийн манлайлын сайн чанаруудаа тодтогч бичиж болох байсан. Нэг нэгэнгөө тодтогчтэй. Би Есүстэй ойр байсан. Тэгээд надад энэ нь ийм нөлөө үзүүлс учраас би ийм сайн чанаруудтай амжилт гаргасан, манлайлал гаргасан гэхдээ тодтогч болох байсан. Тэр харин үүний оронд тэрээр Маркийн бичсэн зүйлсийг хараад өөрийн залуу бол хажууд Петрийн хажууд хамаагүй залуу тийм уучлахгүй ч байх.
Маркет бас алдаа оноо байсан тий тэрийг бид нар бас мэднэ тий. Замаас аяллаас шантраад буцаад яваад хоёр том элчийн дунд бөөн хэрүүл тарчид яваад гэсэн шүү дээ. Нэг та нар нэг нөгөө фейсбүүкээр нэг машин ингээд зам дээр ирэх гэж хаад хідэн машин онголдуулаад ирэгдгийг нь та нар харсан уу? Ер нь нэг тийм юу байдаг шүү дээ. Видео байдаг шүү дээ тий. Урдны зам дээр ингээд явж байгаа гинц зогсоод буцаж ирэх гэж ингээд явж байгаа тэр завсар том том машинууд хід хідээр нь онголдуулаад. Марк яг тийм байсан тий. Хоёр том элчиг хоёулангийн онголдуулаад яваад гэсэн тий тэр зам дээр. Тэр Марктай хамтдаа суугаад өөрийнхөө Христийг дагсан 3 жилд гаргасан алдаа зөрчлүүдээ Петр ярьсан. Магадгүй Петр санаатайгаар бид нар мэдэн тий бид нар ариун бичээсийг ариун сүнсний өдөр дамжаар гэдэг. Ариун сүнс нь мэдээж ариун сүнсний өдөр дамжаар. Эдгэр түүхийг сонгож авсан. Эдгэр түүхийг сонгож авсан. Тэгэд Маркийн сайн мэдээнд өөрийн алдаа, зэмлэл тэр юмнуудаа бүгдийг бичсэн. Миний араас зайл сатана гэж Иесус хэлсэн. 31-р ишлэлийг харах юм бол тэр тэдэнд хүний хүү их зовлон амсах ёстой. Ахлаг тахилчид, ахлагч нар хийгээд хуулийн багш нарт ад үзүүлж алуулах. Бас 3 хоногийн дараа амьлах, зовлох, үхэх, амьлах. Энэ юу вэ? Иесус юу ярьсан бэ энэ дагалдагч нартай? Сайн мэдээний мөн чанарыг ярьсан. Бид нар сайн мэдээг одоо тав болчиход байгаа. Тэгээд Иесус төрсөн, амьдэрсэн, зовсон, үхсэн, амьсан. Ни 3-ыг нь Есүс яг энэ хэсэгтээ тавтаж нартай хуваалцсан. Сайн мэдээний мөн чанар. Игсэн чинь сайн мэдээнийх мөн чанарыг хуваалцаж дуусч исэн чи Петр томорсон тий. Амар том юм байна. Есүс нааш өөрөө айл ийш тийгээ. Хажид тийш наваач чаад юу гэж хэлсэн. Юу сонин юм яриад байна. Шууд Есүс эргэж хараад Петрийг миний араас зайл сатана. Миний араас зайл. Бидрэ амьдралдаа олон зүйлсийг амсдаг. Танра олон хүмүүсийн өмнө алдаа зөрчлөө дуудаулж загнуулж исэн тохиолдол санаж байна. Сайхан биш үү? Сайхан уу? Загнуулж ийм нэг зөксөд идэх хүн байдаг болов уу? Олны өмнө ашхруулаад, загнуулаа тий. Олны өмнө муу мухага дуудаулаад. Тийм сайхан мэдрэмж биш үү? Ер нь олны юм алдаа зөрчлөө хүлийн зөвшөөрнө гэдэг ч гэсэн бас тийм сайхан мэдрэмж биш тийм. Ялангуяа Христийн итгэгч удирдахч нар тийм өөрсдийгөө төлөвлөрчлөө рүү тэмүүлж байгаа хүмүүс алдаа зөрчлөө олны юм гараад ихээр тэрний голдуу ер нь бузар буулаа гэж боддог байх тийм бузар буулаа. Эсвэл одоо юу гэж боддог юм бэ? Маркийн сайн мэдээнд энийг ямар ч байсан Петр битүүлчтэй. Петр Маркт Христийг дагах амьдралын замда бусад дагалдагчдаас илүү олон удаа алдаа гаргасан гэдэг. Петр Маркт хүлэн зөвшөөрсөн. Тэгээд зогсохгүй те сонирхолтой нь Петр мэдчихэж байгаа те Петрээс өөр бусад дагалдагч нар Есүсийг нэг ч удаа үгүйсгэж байгаа. Петр 3 удаа үгүйсгэсэн. А Искариот Юдаас бусдаг юм ярьж Бусад дагалдагч нар Есүсээр сатанаа гэж загнуулж байгаагүй юу юм бол. Гэсэн ч Христ эзэн Петрийг сэргээж үний хаанчлалдаа хэрэгэлсэн. Тэгэхлээр Петр Маркар дамжуулаад хэлгэсэн санаа нь юу ээж болох вэ? Бидэрт юу ээж болох вэ? Петр Маркар дамжуулж хэлгэсэн санаа. Дараагийн удирдагчдад тэрний дараагийн залуу удирдагчдад хэлэх гэсэн санаа нь юу байж болох вэ? Мэдээж хэрэг энэ алдаа энэ дутагдлуудыг хилээд авах үед угаасаа хинч алдаа гаргад юм чээ ингээд тэгж хандна гэж энэ алдаа дутагдлаа ярьсан болов. Магадгүй те энэ алдаа бидний амьдралд алдаа байнга тохиолддог. Бид нар заримдаа алдаагаа сайн нууж чаддаг. Гэхдээ заримдаа бидний алдаа хүмүүсийн өмнө нийл заримдаа бүр бүх чуулганы өмнө дэлгэгддэг тийм сайхан биш. Тэгээд гимж гис дуудаулдаг сайхан биш. Заримдаа бүр бүх чуулганы өмнө тэр байтугай библийн сургуулийн өмнө гарч ирээд өөрийнхөө алдаа зөрчлийг гимж шиг шаардлага гаргадаг. Маш их зөрөг. Маш их өөрийгөө дорд оруулж байгаа тэр хэл.
маш их ичгүү. Энэ болгоны ард магадгүй Петр те хэрвээ би босч чадсан бол та нар ч гэсэн босч чаднаа гэж хэлж байгаа юм. Энэ алдаа зөрчил дундаас хэрвээ би босч чадсан бол та нар ч гэсэн босч чадна. Би дагалдагчдийн дундаас угаасаа хамгийн муун байсан. Би дагалдагчдийн дундаас хамгийн муун байсан би. Намайг эзэн Есүс сэргээж хаанчлалтаа хэрглэж байгаа бол биднийг босгон байгуулж хаанчлалтаа хэрглэж чадна гэсэн. Өөрөөр хэлбэл Петр үдирдэгчийн хувьд илүү шилэн, илэн талан гэсэн. Энэ нь шилэн данс гэж ярьдаг шиг тий. Алдаа зөрчилдөө ч гэсэн илэн талан байсан. Энэ нь Марки болон дараа үеийн үдирдэгч нарт уран болсон. Марк ч гэсэн энийг хэсгийг бичээд ингээд ялж байхдаа ямар ч асуудалгүй бүгдийг нь илэн талангуу бичих боломжтой болсон. Гэтэ энэ дээр нэг зүйлийг бид нар анхаарах хэрэгтэй тийм өөрийнхөө алдаа зөрчил өөрийнхөө ичгүүрийг ийм зүйлсийг Петр 2000 жилийн турш буруу ойлгох магадлалтай эрсдлийг бас үүсгэсэн. Буруу ойлгох магадлалтай эрсдэл. Тэр Христэд итгэж бид нар өөрсдийнхөө алдаа зөрчлийг мэдээж хэрэг бусдын өмнө улаагаал тийм хийсэн болгоноо бусдын өмнө улаагаад яваад байдаг. Гэтэ юуны түрүүнд бид нар тэр болгоны өмнө хийх ёстой нэг үйлдэл байдаг тийм. Тэр юу вэ? Бид нар эзэнтэй харилцах харилцаанда эзэнтэй харилцах харилцаанда өөрийнхөө алдаа зөрчлийг бүлээн зөвшөөрч түүний өмнө гимших гэдэг маш том даваа байдаг. Эзэнтэй харилцах харилцаан байна өөрөө нэгэнтэй яг эзэн намайг уучлж байгаа нь мэдэгдэхгүй яаж байгаа нь мэдэгдэхгүй заримдаа бид нар итгэлээрээ хүлээж авахгүй бол зүгээр л хоосон дэмий өнгөрсөн юм шиг санагдаж магадгүй. Тийм ч учраас бид нар заримдаа эзэнтэй эзний өмнө уучлахгүйгээд түүний өмнө гимших шатгүйгээр хүмүүсийн өмнө уучлахгүйгээд тэр нь буруу ойлгогдох тохиолдол бас байна. Жишээгээр татах юм бол ингэдэг те би одоо эхнэрийнхээ эхнэртэйгээ муудалцаад эхнэрийнхээ буруугаар гүтгээд эхнэрийнхээ гар хүрээд эхнэрийнхээ зодцсон байлаа гэж бодъё те. Тэгээ би эхнэрийнхээ өмнө амар гимшиж байгаа. Гэтэ би эхнэртэй хизээч уучлаарай гэж хэлэхгүй. Зүгээр л бусад хүмүүст очиод би эхнэрийнхээ өмнө хэрхэн гимшиж байгаа те ямар их гимшсэн тэрнийгээ яриад яваад байвал энэ асуудал шийдэгдэхгүй шүү дээ тийм ээ. Бид нар эхлээд өөрсдөө бурхны өмнө гимшлээ. Ноцтой тооцож бурхны өмнө зогсож бурхнаас эдгэрлийг авах нэг шат хэрэгтэй. Тэгээд дараа нь бусдын өмнө бид нар гимшдэг. Тэгжиж бидний зан чанар засагдж босгон байгуулагд. Энэ бүх шат дундуур Петр бол гарсан баг тийм. Петр бол ямар ч асуудал. Яг л бид нар энэ дээр Библийн энэ хэсэг дээр Петрийн гашуудан уйлсан тухай харж байгаа. Үний гашуудан уйлхын ч гэсэн олны өмнө нийл байсан. Тэгэхээр бурхны өмнө гашуудан уйлж өөрийнхөө гинн үйлдэл хийсэн. Тэгэхээр энэ бид нар нэг талаас энэ нэг аимшигтай эрсдэл байна тийм. Гинн үглээ бурхны өмнө гимшиж улайхын өмнөх нэг тийм эрсдэл байна тийм. Хүмүүс намайг ингэж ойлгол яах вэ гэж бид боддог тийм. Хүмүүс намайг сул дорой гэж ойлгол яах вэ? Хүмүүс намайг угасаал ийм хүн гэж ойлгол яах вэ? Тэрний цаана нэг тийм хүсэл байгаад байгаа тийм би хүмүүсийн өмнө өөрийгөө харуу ямар байдлаар харуулах гэсэн нэг тийм хүсэл байна. Бид нар Библийн нэг хатуу үнэнийг ухаарах хэрэгтэй тийм Библийн нэг хатуу үнэнийг. Тэр ямар хатуу үнэн юм гэхээр хүн болгон гэмтэй. Миний гарыг зүсэд цус урсахад Адамын цус урсна. Таны гарыг зүсэд урсахад Адамын цус урсна. Хүн болгон гэмтэй. Хүн болгон алдаа зөрчилтэй. Хүн болгон алдаа гаргадаг. Төгс төгөлдөр хүн гэж байхгүй. Өчлөө хорвоо дээр төгс төгөлдөр хүн ганцхан байгаа тийм. Иесус эзэн байна. Нөгөө BMW машины реклам шиг тийм. Хорвоо дээр хоёрхан төрлийн л машин байгаа. Нэг нь BMW нөгөөд нь бусад машин гэдэг шиг тийм. Хорвоо дээр хоёр төрлийн л хүн байгаа. Нэг нь гим үлддэггүй хүн, нөгөө нь гим үлддэг хүмүүс. Гим үлддэггүй хүн нь ганц Иесус. Бусад бүгдэрийн гим үлддэг. Тэр нь Матер Тереза байна уу? Тэр нь таны шүтэн биширдэг пастор байна уу? Тэр нь таны шүтэн биширдэг Библийн сургуулийн захирал байна уу? Багш байна уу? Бүгдээрээ гимтэй хүмүүс. Бүгдээрээ асуудал гаргадаг. Бүгдээрээ ууралдаг. Бүгдээрээ зөрчдөг юм зөрчдөг. Энэ бол Библийн үнэн шүү дээ. Библийн бодит үнэн. Бид нар хүмүүсийг хитрхи цагаанаар бодож харчаад нөгөө үнэн асуудал гаргахаар
байж боломгүй юм шиг боддог нэг хэсэг бас байгаа. Тэгэхээр магадгүй энэ болгоноос харах юм бол Петр, Маркийн энэ жишээнээс харуул тэ. Хэдийгээр ийм эрсдлийг Петр үүрж байгаа ч гэсэн түүний зорилго нь дагалдагчдаа өөрчлөгдөх найдлага үргэлж байгаа шүү гэдгийг харуулдаг. Өөрчлөгдөх найдлага. Тэгээ шинчлэл, сэргээлт үргэлж байгаа. Нэгэн удаа би тийм ном сонсчихсэн тийм. Петр Скаротийн Юдас 2-ын аль нь илүү тийм босох боломжтой байсан бэ? Яг үнэндээ Скаротийн Юдас илүү босох боломжтой байсан юм шиг тийм уучлахгүй байгаа. Тэгээ Петрийн хувьд яасан бэ гэхээр олон цагнуулаад олон удаа гимшээд ингээд энэ дундруу явцсан учраас магадгүй эсгүй бол энэ шилэн сул талаа хүлэн зөвшөөрөх нь давуу тал байсан байж магадгүй. Скаротийн Юдас бол магадгүй эсгүй бол тийм бүх амьдралынхаа турш төгс төгөл төр харагдсан юм болов тийм Иесусийн дагалдагч байсан нэг ч алдаа зүйл гаргаагүй. Иесус загнуулаагүй юм болов. Тэр тухай хэдүүлээ үргэлжлүүлээ бодцгоо тийм дүгнэл. Тэр найдлага үргэлж байгаа. Сэргээлт, шинжлэл үргэлж байгаа. Магадгүй энэ хідэн настай байсан ч байх бах тийм. Магадгүй бид нар хитрхийн христч амьдралаар удаан амьдраад, хитрхийн удирдгчийн амьдралаар удаан амьдарч хараа алдаагаа хүлээн зөвшөөрөх юм бол сүрчиж магадгүй гэдэг бодлоор олон хүмүүс явдаг байх юм. Миний бүх юм сүрнэ. Бидний сайн мэдээ тийм биш шүү дээ. Бидний сайн мэдээ үргэлж бид нарт шинчлэл, сэргээлт, найдвар үргэлж байгаа гэж үргэлж байна. Тийм болохоор нэг талаас удирдахч, пастор удирдахч нарт өөрсдийнхөө амьдралдаа тийм нэг гайхамшигтай өв үлдээх гэж их хичээдэг юм шиг байна тийм. Би бүх амьдралдаа ямар ч алдаагүй амьдэрсэн шүү гэдэг үг үлдээх гэж байна уу? Тэгээ энэ бүх амьдралдаа би ихэ гайхамшигтай манлайл байгуулад үнэт өвүүдийг байгуулсан нэг ч тийм гинүг бол дунаагүй алдаа гэдэг ийм өвийн төлөө зүтгэх юм бол магадгүй бид нар алдаахаа айгүй их нуугаад явчихмаа. Тэ өөрийнхөө сул талыг бүр дараад. Тэгээ тэрний дараа нь үгсний дараа илэрдэг аимшигтай тийм юмнууд зөндөө байгаа тийм энэ саяхан шиг миний нэг аймрыг уншдаг байсан. Хилийн өмгөөлөгчийн амьдрал яг тийм юм болсон. Үснийхэн дараа амьдрал нь ямар аимшигтай байсан нь илэрсэн. Аимшигтай тий. Тэгээ би болохоор бүх амьдралын турш ямар мундаг хүн бэ гэх номыг уншиж ирээд шокнд орж байгаа байхгүй энэ бүр шок. Эсвэл бид нарт өөр нэг зам байна тий. Бид нар алдаа гаргадгаа хүлэн зөвшөөрч бид нар гимнүгэл дундгаа хүлэн зөвшөөрч 10 гаар гимшиж. Хатус юм нь өөрийнхөө гимнүглийг хүлэн зөвшөөрч сайн мэдээний замаар алхах тийм зам ба. Шинчлэл, айдлах бид нарт үргэлж байдаг. Энэ зүйлсийг Монголын соёлд тавиад үзэх юм бол бас айгүй хэцүү. Монголын соёл бас тий. Өмнөх удирдахч, өмнөх пастор, өмнөх хүмүүс нь тийм нэг айгүй том алдаа зурчилгүй тийм соёлыг бий болгох ёстой гэдэг нэг тийм хуурмаг тийм хүсэл бодол толгой дотор тээждэг юм шиг байна. Тэрнээсээ болоод өөрөө дараа нь эргэж гişхий харахгүй тийм байдалд орч магадгүй. Энэ манай соёл, манай удирдлагын Монголын удирдлагын хэв маяг баг. Энэ Монгол соёл, Монголын удирдлагын хэв маяг дотор маш хүчтэй, ямар ч алдаагүй төгс төгөл төр удирдахч байна гэдэг өөрөө айгүй хэцүү. Тэгээд тэр алдаа зөрчлийг нь хүмүүс нөгөө удирдахчийн нүүрэн дээр нь ярих биш, алтуур ярьдаг тийм ер нь бол. Өөрт нь илгүүгээр тэрүүгээр хүмүүс яриад ингээд өөрт нь очиод хэлж чадахгүй яагаад гэвэл эрх мэдэл тэр үнд байгаа учраас юу ч хэлэх боломж байхгүй. Тийм учраас далдуур ингээл яриад тэр нь тийм шүү, энэ нь юм шүү гэдэг нөгөө хүнийхээ эсрэг ийм аимшигтай юг бий болгочихдог. Тэрнийг нь зөрөгтэй очиод хэлэх юм бол айц байна. Нэг бол би өөрөө алуулна. Нэг бол миний нэр хүнд гачин болно. Нэг бол би өөрөө сонирн болно. Тийм л бодол байх шүү. Манай энэ өнөөгийн соёл инмен иргэд бурхны хүмүүс дунд айгүй их зөрчил, айгүй их үл ойлголцол, айгүй их буруутгал авчирх. Инмен жижиг танаач чуулган дотор ч гэсэн ялгаа байхгүй. Хэрвээ пастор удирдахчтэй та өөрийнхөө алдаа зөрчлийг те шилэн илэн далангуугаар сонсож те эсвэл бол хуваалцаж би ийм алдаа гаргасан шүү гэж хэлж ийм эрүүл соёлыг би болохгүй бол алдаа зөрчилгүй юм шиг л бодох байхгүй. Эсвэл тэ чуулганы хүмүүс нь чуулганыхаа пастрийг бааж шээдэггүй юм шиг л харна шүү дээ. Энэ эрсдлийг ямар ч байсан үүрэх хэрэгтэй бид нар. Энэ эрсдлийг үүрэх.
энэ эрсдлийг үүрч зоригтой байж чуулганыхаа өмнө гимжсэн өөрийнхөө сул талыг гаргасан баатарлаг хүмүүсийг цаашаалт. Яг л биднээс хамаагүй илүү нууж давж исэн хүмүүсээс илүү байхгүй. Муу сүнс бидний бидэнд юу гэж хэлдэг вэ? Бидний алдаа зөрчлийн талаар муу сүнс юу гэж хэлдэг? Ороод. Чи ийм байж чи ингэж ийж те чи ийм байж бидний сургуулийн захирал гэж ямар юм бэ? Чи ийм байж ийж те пастор гэж ямар юм бэ? Чи өөрийнхөө энэ алдаа зөрчлийг хардаа чи бурхны өмнө зогсох ямар ч хэрэггүй байх. Ингэж хэлдэг. Тэгээд ийм хануудыг өөр ирэхгүй бид нар муурийн сүнсний юугунда удирдалгаа хануу зөрчлийн хануудыг босгож эхэлдэг. Харилцаагандаа саад бий болгож эхэлдэг. Тэгээд сүрддэг. Тэгээ урамгүй болдог. Тэгээ бидний ихэнх нь зарим нь үйлчлээ. Бас л ийм юм чинь би яаж үйлчлээ. Бас л ийм юм чинь би яаж амьд. Тэгээ яаж бусдын өмнө гараа заах юм. Яаж бусдын өмнө Харин Петрийн хувьд бол өөрийн алдаа зөрчлийг урам болгосон гэж хэлсэн. Дараагийн үдрлэгч та урам болгосон. Тэрээр өөрийнхөө мөн өөрийнхөө идентит, өөрийнхөө бусдад харуулах зан чанараа, тий, чуулганы баг нь Антиохийн бишоп, Ромын бишоп гэдгээр ерөөсө харуулаагүй Петр. Авиа тий, тэр зүйлсүүдээр өөрийгөө тойруулан хүрээлэлээ. Харин тэр алдаа зөрчлөө ил байл. Энэ өөр маягийн үдрлэг энэ дээр харагдчихлаа. Петрийн нэг арай жоохон өөр маар. Маркийн зүгээс Петрийг харах юм бол арай өөр маягийн лидершип, өөр маягийн мандал харагдчихлаа. Тэгээ тийм зоригтой хүмүүс байгаасаа гэж би тав хүнийг ерөөж. Тэг юм бол бидний чуулган, бидний хамт олон, бидний иргэн тойрон. Харин ч бидний алдаа зөрчлийг нөгөөхөн ойлгоод, нөхөж өгөөд, урамшуулад хамт үйлчлэх хүмүүс гарч. Түүнээс би ганцаараа байх юм бол чадахгүй шүү. Энэ гайхалтай үгээр энэ хэсгийг төгсөө тээ. Төгс үдирдэгч гэж юу вэ? Харин төгс баг гэж байна. Төгс баг. Бибинийхээ алдаа зөрчлийг ойлгож, бибинийхээ уучлаж, бибинийхээ хамтдаа үйлчилж байгаа төгс баг. Тэр тийм багийг та бүхэн байгуулаасаа гэж хүсэж байна. За хамтдаа бүгдээрээ залбирцгаая. Эзэмийн танд баярлалаа. Өнөөдөр та хамтарч өөрийн үгсээс таныг дуурайх чанарын таныг дуурайх амьдралын хэв маягийг зааж агуулчихсан танд баярлалаа. Эзэмийн та бидний өөрийн алдаа зөрчилдөг. Эзэмийн таныг дагах зориултаа зөвлөн байхдаа бидний туслаач, бидний туслаач. Таныг хааллаж, таныг алдаршуулж Таны үгсийн, таны сайн мэдээний эсрэг гарч иж байгаа энэ үйлдэлтэй. Таны зэмлэлийг хүлээж авч, зоригтойгоор Петертэй адилхан болсон зогсоход туслаач. Эзэмэд бид алдаа зөндөө гаргадаг. Алдаагаа хүлээн зөвшөөрч, гэмшиж, зан чанараа таны хүч чадал, ариун сүнсний үдэр зэмжээр засаж, усган байгуулж, таны ариун сүнсний үр жимс миний амьдралаас гарах болтугай гэж би залбирч байна. Тэгвэл таны хүсч буй ариун сүнсний удирдлагын дагуу бид дуулууртай байж гимшиг цагтаа гимшиж тань руу ирэх цагт ирэхэд та бидний туслаач. Үгээр дамжуулан таны юм өнө бидний зөвсөлдгийг та зөвлөн байлгач. Өөрсдийн гим нүгэлдээ хатуу байх та туслаач. Есүс иймэр